тайлбарлаж авъя. Нэг парацетамол авъя. Витамин нэг комплекс хариуртай нөгөөж нүдний утасаагуур авъя. Хоолоо өвдөд байх юм ямар юм бол зүгээр вэ? Буур жаахан өрөвсөд байх шиг байна. Цепацлийн тариагаар 10 саяг өгөөч. Загс, энэ бол хүнсний бүтээгдэхүүн биш. Хоол хүнсийг бид ажиллах хэрч хүчээ олж авахын тулд хэрэгэлдэг. Харин имийг бид яах гэж хэрэгэлдэг юм бэ? Мэдээж өвчнөө эдгэж өвдөлтөө намдаахын тулд гэж та бүхэн хэлэх баг л да. Тэгвэл нэг удаа өвдөлтөө намдаагаад жаргуугаар авч хэрэгэлсэн юм хожим биднийг түүнээс илүү хүндрэлт хүргэж болох юм. Имийг эмчийн зааваргүйгээр хэрэглэх нь таны эрүүл мэндэд аюултай юм шүү. Ханаад хөрвөл эсвэл хоолоо өвдвөл манайхан хэвчлэн дур мэдэн антибиотик авч удаг. Энэ нь ханиадыг хурдан дарж өвдөлтийг арилгах гэж боддог. Энэ мэтээр шаардлагагүй үед антибиотик ихээр нянгийн эсрэг хэрэглэх нь өвчин үүсгэгч нянгийн төсвөртэй чанарыг улам нэмэгдүүлдэг байна. Имийн зохистой хэрэглээ гэж имийг шаардлагатай тохиолдолд эмч энэ зүйчийн заавар зөвлөмжийн дагуу зөв хэрэглэхийг хэлнэ. Жараар олгодог имийг бид заавал эмчийн заавраар хэрэглэх шаардлагатай маа. Харин жаргуугаар олгодог имийг бид эмчийн заавраар хэрэглэх үү болох уу гэдгийг шийдвэрлэхийн тулд дараах асуултыг өөртөө тавиад үзээрэй. Миний өвчин хэр ноцтой байна вэ? Эмгүүгээр би эдгэрт сайжирч чадахгүй гэж үү? Би өөрөө амьдралын нөхцөлд хэвчлээ өөрсдөг замаар биеэ сайжруулах боломж бий юу? Энэ өвчин эмгийг эмгүүгээр эмчлэх арга байна уу? Энэ эмийг хэрэглэхэд өртөг зардал гаргах, эрсдэл өртгөөс илүү ашиг тус гарах уу? Эдгээр асуудлуудад бүрэн хариулт өгч чадахгүй байхгүй юу? Өөртөө эргэлзэж байвал эмчэд үзүүлж зөвлөгөө авах нь хамгийн зөв алхах юм шүү. Хүмүүс хавар намрын үйлрэл туслын шингэнийг амин дэмтэй хамтдхан өөрсдөө дур мэдэн эмчийн зааваргүйгээр хэрэглэдэг. Энэ нь тамир тэнхээ оруулж цус түлжүүлгээ гэж маш буруу ойлголттой явдаг юм байна. Үнэн дээ, туслын шингэн нь цусыг шингрүүлдэг болохоос биш түлжүүлдэггүй юм байна. Мөн ядарч солицсон хүмүүст хүч тамир оруулахад тус нэмэр болдоггүй юм аа. Туслын шингэн нь цус алдалт, янз бүрийн шокийн үед шингэн сэлбэх, хордлох тайлах, ус, давс, хүчил, шүлтийн тэнцвэрийг цогцоолох зорилгоор яаралтай тусламжийн үед хэрэглэдэг эмийн бэлтгэл юм. Туслын шингэнийг хэрэглэх заалт нь олон янз байдаг. Туслын шингэнийг хэрэглэхийн тулд тухайн өвчтний биеийн байдал, онош, бусад эрхтэн системийн өвчин эмгэг, цусны даралт зэрэг олон хүчин зүйлийг харгалзан зөв сонгох шаардлагатай учраас өөрөө дур мэдэн хэрэглэх нь ямар ч эрсдэл хүргэж болох юм. Шаардлагагүй олон тариа танд тус болохгүй. Харин хор болно гэдгийг анхаараарай. Өөрт хэрэггүй химийн олон бодисыг өөрийн биед оруулахын оронд эмчийн заавраар сонгосон юм илүү үр дүнтэй юм шүү. Имийг эмчийн зааврын дагуу тодорхой цагт эмчилгээ үргэлжлэх хугацааны турш хэрэглэх ёстой юм аа. Эмчийн зөвлөсний дагуу имээ зохих тун хугацаанд нь хэрэглэхгүй орхих юм бол өвчин дахин сэдэрч бүрэн эдгэрэхгүй мөн архах хэлбэр чилжин угжирах эрсдэлтэй юм байна шүү. Хит олон имийг нэг дор хэрэглэснээр имийн гаж нөлөө давхцсан, имийн хортой нөлөөлөл нэмэгдэх, имийн үйлчилгээний итвэх буурах зэрэг сөрөг үзэгдэл гардаг. Тухайлбал парацетамол, аспирин, диклофенак зэрэг өвчин намдаах эмүүдийг давхцуулан хэрэглэвэл ходоод нь шархлаа үүсэх, ходоод өвдөх, хорсох, улмаар ходоодноос цус алдах зэрэг эмгийг илэрдэг. Мөн ходоодны хүчил багасгах эмүүдийг хамт хэрэглэхэд имийн эмчилгээний хүч буурдаг. Хоол хүнсний бүтээгдэхүүнийг бид ажиллах, амьдрах хэрч хүчээ олж авахын тулд өдөр тутамдаа худалдан авч хэрэглэдэг. Энэ бол бидний өдөр тутмын амьдралын чухал хэрэгцээ юм аа. Харин имийг бид өвчнөө эдгэж өвдөлтөө намдаахын тулд худалдан авдаг. Ямар ч хэрэгцээгүй, ямар ч зориггүйгээр им худалдан авдаг хүн гэж байхгүй баха. Нас ахихийн хэрээр элэг болон бөөрийн үйл ажиллагаа мууддаг. Эдгээр эрхтнүүд имийг урдын адил биеэ сүргэн гадагшлуулж чадхаа байдаг. Тиймээс хүний бие имэнд хордож гаж нөлөө нэмэгддэг. Ахмад наснууд хид хідэн удаан явцтай архаг өвчнөр өвчилсэн байдаг учраас нэг дор хид хідэн энэ зэрэг уух шаардлагатай болж тэдгээр нь хоорондоо харилцан нөлөөлөх эрсдэлтэй.
Энэ нь эрслийг бууруулахын тулд эмч эмийн мэрэгчлэний зөвлөгөө зааврыг дахин зүйтэй юм аа. Эмчэд үзүүлэлгүйгээр эмийн жаргуугаар ийм худалдан авна гэдэг нь бол та хоол хүнсч биш, эмч биш, харин бүр хор худалдан авч байгаатай өөрчлөх юм шүү. Эмийг зөвхөн эмчийн заавартайгаар хэрэглэцгээе. Ich schaue nach